Ивент тэтгэгч Шин Ярмаг цогцлбор хороол. Сайн байцгаана уу? Тагц. Юу вэ? Цаашаа. Сайн уу? Азарт бол. Энэ мэдгүй наач. Энэ Дорнод аймгийн Наш боловсон мос ирсэн үү? Бараг л төглөө. Улаанбаатар хотоос. Бараг л төгчсөн үү? За, ямар гэж хамтлаг вэ энэ ч та юу вэ? Хамтлаг уу хүн ам уу ерөөсөө гэж. Сэтгэл. Сайн байцгаана уу? Бид хамтлаг байна. Төрөл бүрийн мэрэгжлээр суралцж байгаа, урлагаас бусад салбарт ажиллаж байгаа янз янзын хүмүүс цугларсан тийм хамтлаг байна. Найралтууд уулна гэдэг чинь бие биенийгээ хүндэлж сурна, цаг барьж сурна, өшөө бие биендээ шаардлага тавьж сурна, зохион байгуулалтанд орж сурна, хамтдаа бас зовж, хамтдаа хөдөлмөрлөж сурж байгаа. Тэгээд энэ дотроос бид нар зөвхөн одоо 4 хоолоогоор олон хоолоос салж дуулаад тэндээс аз жаргалыг мэдрэхээс гадна одоо энэ чөлөөт цагаа тийм ээ бид нар ч одоо өөр мэргэжлийн хүмүүс байгаа хэрнээ чөлөөт цагаа яг нэг зүйл дээр төвлөрөөд яг тодорхой цаг хугацаанд нэгдэж чадж байгаагаа их сайхан юм аа. Ерөнхийдөө зүгээр миний ажиглаж байгаагаар найралтууны тухай ойлголт ерөнхийдөө бас нэг тийм хэвшмэл ойлголт байдаг. Тэгээд бид нар бас найралтууны одоо хөгжилд хувь нэмрээ оруулах хүсэлтэй байгаа. Хэдэн гишүүнтэй юм бэ гэхэд? За манай хамтлаг 35 гишүүнтэй байгаа. Нэлээд одод оролцож байна. Энэ нөгөө яг одоо танай одоо хамтлагийг хараад те. Одоо эн чинь дэлхийн хэмжээний шоу шүү дээ угаасаа те. Монголчууд бол ерөөсөө одоо нэг 30-аад сая маяг юм шиг байна л гэж бодох юм шиг байна те. Тэ та хэдийг сайн тэр YouTube дээр тавих юм шүү те бүр нэрээ те. Монголоо сурчлаад те. За, үзүүлбэрээ үзүүлэхэд бэлэн үү? Бэлэн. Бэлэн үү? Бэлэн. За, үзүүлээд. Following the pack, God's following their coats. The stars are red, tied round their throats to keep their little hats from falling in the snow. And I turn round and there you go, and like a UFO, and turn the white snow red as strawberries in the summertime. Ахтун. Everlasting.
яг энэ үзүүлбэрээр ер нь хэр удаан бэлдсэн бэ? За энэ үзүүлбэрийг бид нэр өнгөрсөн жил Авьяаслаг монголчууд чааг үзснээс хойш бэлдэж эхэлсэн бараг 1 жил гарав. За яах вэ? Байдаг л юм биш вэ наа. Би яг энийг хүсчихсэн. Тэгээд акапелла гэхтэр заавал ингээд номхон зуулаад бааснууд нь инжээс ингээд сопрано ингээд энэ тэндээс нь дуулах тэр хэв маягийг та бүхэн бас эвдэж чадсан байх гэж би бодож байна. Тэгээд баярлах болоогүй дараад нь ойлоо шүү. Тэгээд айгу зөв шийдэл болсон байна. Тэгээд яг надад хамгийн таалагдсан зүйл бол Авьяаслаг монголчууд дууссаны дараагаас бид нэр хэлсэн гэдэг. Та нар зоригтой байсан байна. Зоригтой бараг л хурж чадсан юм уу да гэвэл үгүй хөрсөн юм шиг байна. Бүгд гоё инээсэн. Бүгд үдсэглэнтэй, ирч хүчтэй Монголын залуучуудын үнэхээр нүүр царай бол та нар өнөөдөр мөн байна. Ямарсан гоё өнгөлөг залуучууд байна. Хотод бол хөөрхөн байна. Залуучуудын намаатай. Орчин үеийн залуучууд ийм олуулаа ингээд хамтарч ажиллаж чаддгийг та нар үнэхээр харуулж чадлаа гэж бодож байна. Ийм олуулаа тий. Ийм гоё явах. Эв нэгтэй сайхан байна. Сэтгэлээр нэгдсэн чи харагдаж байна. Үнэхээр харагдаж байна. Та нарын ирээдүй бол маш гоё гэрэлтэй. Үнэхээр тий Монголын ирээдүй шиг ийм сайхан гэрэлтэй гэдэг одоо тод жишээ олж харагдаж штэ. Үнэхээр баяр хүргэе. Маш их баярлалаа. За одоо шийдвэр гаргах цаг ирсэн. 35 залуу бол эх орны маань ирээдүг өнгөлөх залуус яхаа аргагүй мөн байна. Ойлгомжтой. Тэнцлээ. Ирээдүг өнгөлөх өшөө гоё юмнуудыг үзүүлээрэ дараа. Тэнцлээ. Ийм олон залуучууд нэгдээд ийм сайхан сэтгэлээр юмд хандж байхад би одоо мохоох юм. Тийм үстэй. Тэнцлээ. Олон хүний энерги гэж үнэхээр өөр идэг юм байна өө тий. Тэрийг мэдрүүллээ тий. Тэгээ бүгдээрэнд нь амжилт, аз жаргал, хайр дурлал. Энэ сайхан бүхний хүсэн өрөөгөө 4 тэнцлээ. Гараа барьж байгаа ёстой. Гараал ирээд тэгээд яагаад ингэж бахархал төрөөд Монголын залуучууд ийм байд юм бэ? Эднэрээр туслах шаардлагатай гоё тийм бас боловсралтай. Энийг юм нонч дороо гэж хүнээс ичсэн. Монгол акапеллагийн бас нэг шинэ юу нээж байгаа байхгүй. Тийм үнэн. Олон гишүүнтэй хамтлагууд нэлээд олон байгаагийн нэг нь Сион хамтлагийнхан байлаа. Найралтууг Монголдо хөгжүүлэхээр өөр өөрийн үзэл бодолтой энэ олон залуус нэгдсэн нь цаашаалтай. Улам илүү амжилт гаргаарай залуусаа. Та бүхэн энэ болон бусад сонирхолтой үзүүлбэрүүдийг цаг тухайд нь үзхийг хүсэх юм бол Авьяаслаг монголчууд шоуны YouTube сувагт нэгдээрэй.